Өөр улс орноос олон юм шаардал даварцаагаал, хуццаагаалах юм. Энэ улс орондоо та нар гол нь юу гэж байгаа? Yalay Gevel Negd. Зүгээр одоо тусдаа ингээл та нар гоё ажил хийгээл сураал зүгээр уртгаа заяа. Өөр хин нэгэнд найд хэрэг байхгүй. Алж байгаа. Хүн угаасаа байн гац жаргалтай байна гэсэн хууль байхгүй шүү. Хүсэж байгаа шиг юу бүтээж байгаа? Гүлэг минь. Нэвтрүүлгийн ивент хийхэгч. I see. За сайн YouTube. Тэгэхээр энэ удаагийн Mongolia гоц дээр би ганцаараа гарч ийн. Жохон гонхтой л яа. Тэгэхээр шинэ бичлэг гарсан та нар нэрнээс хараад ойлгомжтой байх те бид нар олуулаа цуглараад хийхсээр аваад маш урт удаан хугацаа ингээ өрнөөд ингээ хойшлоод ажиллахтай амжихгүй болохоор энэ удаад өөрөө мэдээд дур мэдээд тэгээд ганцаараа реакшн хийчихье гэж бодлоо. Тэгээд бас олон хүмүүс ч ерөөхдөө бол шаардж जैन. Тэгээд бас зарим хүмүүс ерөөхдөө энэ бичлэг дээр бол адилхан үзэл бодолтой байх гэж бодож जैन. Тэгээд ямар ч ихнээс нь хамтдаа үзээд ярилцах юм дээр ярилцаад явъя. Тэгээд эцээ хэлэхэд бол энэ бичлэг бол миний хувьд надад таалагдсан. Гэхдээ эндээс шүүмжлэх юмнууд байгаа. Тийм болохоор би нэг энэ бичлэгийг яа шүүмжилсэн ч гэсэн энэ бичлэгийн утга санаа надад таалагдсан гэдгийг ерөөхдөө бол ойлгоо авчаарай л гэж тайлбарлая да. Өөр ярихтай. За бичлэг үз. Би энэ залуу өмнө харж ирсэн л та. Рэп дэмбэд харж ирсэн. За тэгээ өөр тука гэдэг бас дуу гаргадаг байсан ба. Ер нь нэг тийм дажгүй. Би нэг клипээр үзчихсэн. Аав гэр бүлтэй зориулсан байлоо да. Сургуулаа төгссөн. Диплом барьсан клип гардаг болов буруу санаг бол. Нэг тийм над нэлээ надрахуу махлах нөхөр байсан. Тэгээ би энэ бичлэг гарч хань тука гэдэг энэ нэртэй амар адилхан хоолоор адилхан байгаад байсан чи турцсан байлээ. Тийм биш тамаа. Цус олцсон биш тамаа. Эцээ жаалахгүй цус олцсон биш. Юу шүү. Хама манай аав инженер техник. Манай бас инженер гэхдээ саунд. Аав хоёрт адилхан юм болон дипломгүй мөртлөө Монголын шилдэг инженерүүд бол. Ухаанаараа хажууд эвдэрсэн 486 асчаалаа. Тэр цагаас ахын компьютер гэдгийг чинь засчаалаа. Дөрөн зүг өөрсдөө тайлгансан. Rest in peace табар. Мэдгүй бол хоёр хүүтэй сонсч заа юу. Кипар. Яа. Студент вирус туу. Өглөө хичээлтэй учраас мэж намант. Мен нөрнөөс олж мишкорсоос вирустэй тайлбарлсан сонсогчдын гарт очив. Би чухал ихэлсэн амаа. Хөв зайнаа мөнгөнд бихэлсэн амаа. Хужаашка хөл кичигээс сал сэтгэл санаа цэгэлсэн амаа. Студ хөөрөмжч продюсертай байдیں۔ Үр байх амшиг сансан мишкорс үдэ хаати. 2016 ихсэн дээрэн төвчөөний тентхнээс шарато бомбурах томбурах төгсөө ахаас цэнгэлэгчээ. Суулж би студ миний хоёр дахь гэр. Токой шото лөө миний хоёр дахь нэр. Томжи жижигж байхдаа 2016-д артистаар орсон. Бичлэг инженер Тукатай ажиллаж Монгол рэпер цомогтой болсон. Эзэлог миний микрофон Гафогийн камерны урд гинжин болсон. Гамброnis миний продюсингаар төгөтэй болсон. Галагийн студид Get Money орж Монгол рэп флат болсон. Ядуу Тука таунсаа миний артистуудаар YouTube монстартай болсон. Би амьд хипхоп, би амьд студ. Ахнараа дэдэлхэн мэддэг болохоор хинээс нь ч эхлээд бүгдээрээ миний бэст студ. Буруу газар зөв цагт клип бүүмийн хитэн тагт. Бичлэг студийн ард мэдээж TukaWap. Би тоглоом дүүс амын хөгшин шинэ гэж очоод хамаахын дуу би хамгийн зөнгөн. Чиний ахын сонсдог байс дуунд биччихлээ. Хайртай зүйлээр амьдраа хязгаарч ажиллахгүй гэдгийг мэдчихлээ. Нэг өөрөө байрны коридороос ватыг эхэлчихлээ. Студийн төхөөрөмжөөс Болж хамаа мань зэлээ мэдж байгаа. Би одоо бурхны санаагаар сэтж байгаа. Миний хөгжмөр Монгол хипхоп үргэлжлэх юм а. Дойдолын асаах тоглоомыг эхлүүлсэн хамар амханд очихдоо дайм байхыг гэрийн гадаа ирүүлсэн. Тэмээ ч зөв ойлгосон. Гэтэ би биш хоёр дахь эмсэд ахын эхлүүлснийг үргэлжлүүлэхдээ дайлах нь бацаан Тука зид. Би анхны Тука хинэж хоёр дахь нь биш. Надаас хойш Монголын хипхоп номер 1 гэж хинж битгий. Миний нэр битээ дурсан. Би бол Harry Potter алсан Voldemort. Зөлбөө алнууд Америк цаасл Монголд мөсөнд донтох юм дөө.
шатлаа би шаагаагүй. Шатрын хүмүүдийг би хүлгэж байгааг чи таагаагүй. Ах нар зүгээр даруу. Би бурхтыг нь бурхан гэхэд нам бай. Би та нарыг бүтээсэн бурхан хайр мартахгүй зам байна. Гэхдээ бах нар тус зангараг байна. Айстапас боог яах вэ? Шөнийн 4-д гитарын утасгаа New Star Studios 30 минутын дараа засарсан гитар миний микрофоны урд байна. Би өдөртгөө микрофон гэрсүүлж ойл сонсч ирсэн бүх шүтэнийхээ дууг нь бичсэн. $200 студиос ойжсан гарах студио мэдгүй инженерүүд өөрсдөөсөө өтсөн. Би амьдралаараа хийж гин, мөрөөдөл рүүгээ жийж гин. Монголд одоо Америкт хараад тэгээ мөнгө жийж гин. Тэнийг гिचим. Би чамаа хипхопор тижээдэг. Чи гэд сонсогч байх үрдийн хувь заяанаас ичээд байдаг. Би бүгдийг нь мэднэ. Учир нь ухамсарч Монгол хипхоп дотроос бүтээлцлээ. Шилдэг продюсераа зарж дэлхийн дээврийн Чикагогийн хипхоп бүтээцлээ. Миний хаа явсан газар хөгжим хангиндаг. Бээжингийн микс барн South Africa хараад надад хүндэл үзүүлдэг. Надтай шаас рэпер одоо болдог жамтай. Миний хамууд амьдрал дарцахгүй учир нь тухай гэдэг хамтай. Хамгийн доороос гисэн. Одоо дэлхийн дээвэр дээр ирсэн. Кордор Берс Wonderart одоо шата мискраш 5 давхарт ирсэн. Би суудлаа бихэлсэн. Галзуу хулганаас галзуу Туkaгийн тоглоом ихэлсэн. TD Rock Nation интерскопийн продюсер надаас нийгэр мэдэрсэн. Ядуу ахта дараа байлаа маа. Одоо Яа энэ ямар амар юм интерскопийн ирсэн. Би суудлаа бихэлсэн. Галзуу хулганаас галзуу Туkaгийн тоглоом ихэлсэн. TD Rock Nation интерскопийн продюсер надаас нийгэр мэдэрсэн. Ядуу ахта дараа байлаа маа. Одоо л мөнгө шаана маа. Нүдэн дээр чи алтаар баана маа. Үлгийн нутгаас нь одоо өгсөн хипхоп чинь амлуулна хамаа. Орчин цагаар дурсан адгийн мал бойсоос лойж гисэн. Хамаа маань лойж гисэн, чиж гисэн лойж гисэн. Лойгоогүй нэг нь лойж болно. Гардаа хийсэн чиж бас лойж болно. Assault Rap School Mega Party Freestyle King Spirit. Яснаас ол цагаан арснараа дуудсан байдیں۔ Рэптийн бэ шинэ үеийн рэп сургууль байлаа. Ард түмэн рэп гавьяат нийгмаа хүүхдэд нь хараад заасан гэж загинлаа. Гэхдээ хараад хэлтгүүч хүүхдүүд бүгд гадаа хараад хангиндаг. Онгон гэж боддог 15 та охин чинь согтуу буудалд сууraa залхилдаг. Баадлгүйгээр хөгждөг рэпер байхгүй. Мэн гой өглөө гэд үгүй бол чи ямар ч нэмэр байхгүй. Урдуу өглөгийг флоу гэж боддог чамд мэдлэг байхгүй. Урдуу өглөөд байгаа рэперт нь ямар ч delivery байхгүй. Рил нь угаасаа чи катигээ зүгий. Бос нь миний нэрийг цомгон дээр бичээгүй. Мэдээж энд би ганцаараа ирээгүй. Хажууд өвөөний хатнаа миний ам байдаг олонх нь бол мэдээгүй. Хич бидэн шиг сэдээгүй. Бид байхгүй бол Монголд автотон зөв өнгөндөө хугарахгүй. Шилдгүүд нь чимээгүй суусаар нэг мэдсэн өгшөрлөө. Монгол рэп талаалтаа гаргаж барсан одоо л өөрөө гарыг дөө. Би хинээр татуулаагүй өөрөө татагдчих бас байгаа татсан. Надад түрхүү аяасуу чи цэцээг нэрэ бэрэ дүр алдаа таацсан. Одоо Монгол хипхоп отохгүй болно пистанууд минь. Монголоос Америкт ирж ижил Монгол рэпер болно. Чадахгүй аснууд өөрсдөө чаддаг гэж соллно. Үүнээс хойш Монголын урлагт Wonderart голлно. 50 амьдрахыг хүссэн чинч Quizag 50 амьдруулаагүй. Quizag дуулаагүй рэпрэс хинэж Монгол доод болоогүй. Дунд голын жарахаанууд комбинат бол андерграундын хүүд. Утгаар нь шааж яваад чинь баяр хүргэе. Бод хүүд. Хар оргил ахын үеэл царайлаг баяраа. Одоолын бисэндээ чондог байлаа. Сүүл тайран далаа гац Америк явсан байсан. 2000 онд Болж Eminem буцаж ирсэн байсан. Мэд хийх гэж төрөөгүй би хийх гэж төрсөн. Ядуу Монголын хипхоп мөнгөн дээр зөвхөрсөн. Гомо бая аваад юу ах минь. Ориг невласта гаргатар пста. Невласта чинша. Realize Wolf Dog AK47 Bomsi Nomad Descent тэгээ спитрлийн Монгол бовыг 7 арын хаалгаар ялагдсан. Champions Real Champ Sonor AK Virus Spect Virus 123 дахь Avenue Өвжи Санчо His Coast өвжи очроо Spect Manza Underground гэвэл Manza Young Town нийгмаа гэлэн Manza шиг рэперт эрдэнтийг бол би хотл гэж хэлнэ. Жиццэгийн батлаа чигийн инженерээр суучлаа. Хэдхэн сарын өмнө цэцэдээ та нар чанартай амиг би уулгажлаа. Гिचим студийн продюсер болж өөр сонирхогчийн лиг тооны хүнд чинтэй миний мөнгөний пик. Чанам гэдэг бол раймын өвөг эцэг бурхны нэр. Сүмтэй бодрын чулуу бол Монгол хипхопын библ. Библийг уншаагүй бацаанууд би рил гэж битгий хэл. Би өөрийгөө рэпер гэж битгий л алмын. Хоёр дахь чанам гэж дуудуулаад байгаа хатраас өөрийгөө зохиолч гэж битгий. Rest in peace huge world respect to my bro pizza. Свага атахгүй өөрөг байгуул үргэлж байс гизо. Монгол утга зохиол яруу найраг гэж бүгшөө арцсан цаас. Босход гудамжинд утга зохиол яруу найргийг утгаар шаасан модны хоёрыг битгий бас. Болор цомыг оппозит дүг. Оппозитод гудамжны яруу найргийн их шиг бас хөг. Punk rap respect чаа тэгээ санжаа. За тэнэ мэтийн мөнгөний ахнууд нь зайлчгаа өгшөө. Би үргэлж оргин байлаа. Нэг зангаараа явсан гинжинчин жөнгө мөнгөн дээр миний ачиг мартлаа. Би хинт ч мөнгөөр үйлчлээгүй. Үнэхээр авьяастай бол би хинт ч үгүй гэж хэлээгүй. Татар Лумена 2-ын түүнай тоглолтын ард бүдүүн сүхэ ахыг хажууд ч би зогсчлаа. Шин сургуулийг би л ганцхан мэдх юм аа. Уучин сургуулийн эцэг Дамблдор явчлаа. Шин сургуулийг эхлүүлснээрээ би л үлдчих ах шиг байна. Надгүй бол энэ хипхоп ч яах вэ хүмүүстээ?
Хурц харанхугаас нэрээ авсан микс ахгүй AKA Street Man-ийн реклам. Толгойтой хашааны хүн Snoop Dogg-той дуу исэн. Миний ам хүртэл ёстойгоо уртсан. Орцон дөрөөсөө уцны жигвчээр аяагээ суужсэн Lil Tog-ийн trap жанраас болсон. 220 жигийн гүн гэдэг бацаа хүүхэд trap шүгдэн болсон. Мөс эдийн засгийн чиний мэддэг жахаа биш одоо Монгол trap хөвлөө ата таун тэнгэр болсон. 50 гадаа дими зогсчихсэн спитерүүд одоо stand up comedy-гийн загалмаас аав нь болсон пиццаамн. Freestyle King Speedy бэлэн үгшигээ бэлэн мөнгөний king болсон. Хөгжүүнөө шонк тийч лоожиксны алтан гартай эмч болсон. Пари апд өрлөө зогсчихсэн гангстер солдорсын TukaWap. Монголоос Америк гэдэг анх удаага шаасан production. Wonderard production хазрал лой болсон пиццаамн. Бид бүгд лойч болсон. Чи ч бас лойч болно. Монголын хипхоп одоо EB-гээ хараад лойч болно. Extract-тэргүүдээр Swish Gang надад нэгдсэн байдیں۔ Шинэ хипхопд Kansas гэдэг рэпер гарч ирэхэд бэлэн болсон байдیں۔ За Монголын хипхоп шахтай тэгэл та эдийг сонсох юмар таслаагүй хэвчтэй байна чи. Таслахгүй гэж одоо өшөө бүр гоё шан заяа. 2005-6 оны үед би ч гэсэн автобусын сууж чаддгүй од байлаа. Сансар шаардад миний дуунууд бүгд хийт байлаа. Тэр үед ойлгосон л да Монгол их жижигхэн гэдгийг. Барааны шилэн дотор би акулн гэдгийг. Монголын хипхоп одоо дэлхийд шан. Одоо Аз гэдэг акурмаач алгасаад Америк гэдэг далаагаас акулуудтай шааш дэлхийд чаана алснууд минь. Би одоо акулна бүлгнүүд минь. Би ярьж та нар сонсно алснууд минь. Оппозиттэй хоёр очлоогоо тагш. Үгсэнтэй муудалцаад байдаг би хацдаанууд минь. Үгсэнтэй муудалцаад байдаг би та нар. Юу таа та нар. Түрхөө уулынхаа донд ангалзаа байж байгаа гэжтэй зингэлдээ шаалтаа байна. Стакот заяа. Өнөөдөр Монголын улс төр урдад нэг ч төгрөг төлөөгүй. Би өнөөдөр Монголын урдгаас нэг ч төгрөг аваагүй. Тэгээд зогсчихсан стакот. Намаа хаа. Энэ баяа хаана вэ? Өөрийн хайртай жаха. Эхэн баяа хаана вэ баймаа? Харалта манайга. Ман байтгаараа л огоостай амуудаа харалта манайга. Тэр дондоор мэдээ гөлөг бол зай юм зөлтөн бацаан. Шээс ми чи зайл миний хипхопоос мө гөлөг минь заа юу. Хин бэ чи хартаа мэг шаацсан. Би хавд ямар том баян юм бэ чи 17 саятай юм гөлөг минь. Тэр мөнгнөөс ч таах юм уу? Гэгэм яана. Зөлбөн нохоо минь шивэсний газар студ хоёроо ялах заа юу. Шээс минь үүнээс хойш дондиортой ундсан гिचий бол хашаа хорооллын нийтийн жорлон. Тэр гिचийг шаага дээрээс шээгээд баагаад хайт. Волфизм гөлөг минь. Би чамаа надаас гойсон болохоор чи гөлөг минь би чамаа гэлүү хайрж явсан заа юу. Шээс ми чи миний өдөөс бол энийг болоогүй. Чамааг од болгосон ахыг чи би од болгоо зогсчихлаа шээс минь заа юу. Та хоёр гөлөг минь шивэсний газар руугаа зайл. Монголын хипхоп юм байдгүй. Монголын хипхоп хизээч Америкийн хипхопыг дөөрөөгаагүй. Хизээч бид нар тийм юм байгаагүй. Бид нар хипхопоос ганцхан зүйлийг сурсан. Үннийг заан гэдэг. Үннийг үгүүлнэ гэдэг. Үннийг үг болгож хэлнэ гэдгийг л бид нар сурсан. Энэ л Монголын хипхоп гэдэг чинь ердөө л юм. Та нар хин бэ пиццаа. Та нар пиццаа өнөдөр талхсуу барай аав ээжтэй орсон юм гिचэнүүд нь. Нэг удаа ууд дүрэн хүнстэй чигштэй орж үзсэн талраа. Өнөөдөр махсуугаа аваад гэртээ орж байгаа хүний жинхэнэ рил. Тэр хүнийг л жинхэнэ рил гэн пиццаа минь. Тэр л хүнийг рил гэн. Аав ээжээ нэгт тавьдаг. Ах ихчээ хүндэлдэг. Гэр бүлээ нэгт тавьдаг. Тэр хүнийг рил гэн. Тэрнээс та нар шиг пиццаа нэг эмийн сангаас нэг ханиадны юм шаачаад өөрийгөө юу гэж бодож байна? Хин бэ? Та нар юу юм? Юу харт амиг? Юу юм бэ пиццаа? Үнэхээр тэгэж юм шаага илэрхийлсээр байгаа бол өвсөө тат LSD-гээ шаа. Өөр юу ч битгий шаа. Аригч битгий шаа. Пивч битгий шаа. Тамигч битгий шаа. Өвс LSD-гээ шаа. Өнөөдөр Монголд өвс харт амиг. Өвс таслахаа төлөө би 1 жилийн тэнцээ авсан. Намайг авахд жил авахд 1971 оны конвенцоор чи нэгдсэн үндэсний байгууллагаар болоод 1971 оны конвенцоор чи харт амигч. 2020 оны конвенц. Өвс байгаль өөрөө өгсөн. Байгаль өөрөө өгсөн. Байгаль өөрөө өгсөн зүйл. Тэрийг татаад 200 төрлийн өвчин эдгэрдэг.
Ер нь бол юу л да. Өвсөг бол дэмжих нэгт ёсгүй. Хоёрт одоо байгаль өөрөө өгсөн гэж байна шүү дээ. Байгаль миний сонссноор бол миний сонсноор би энэ үнэн үг нь мэдгүй. Ямар ч сан өвс татснаар хүн донтодгүй гэж байгаа байхгүй. Донтодгүй. Ямар юм хүмүүсийг донтод энэ химийн гаргаж ирсэн одоо өнөөдөр хард амхны төрлүүд байгаа шүү дээ. Тэднэрт их донтдог. Тийм болохоор одоо энэ дээр байгаа хэрвээ чи ингээ хард амх үнэхээр нууцаар ч юм ингээ хэрэглэх болвол тийм химийн гаралтай юм битгий ашиглаа энэ өвсөө яал гэж л багш юм л та. Тэгээд энэ дээр бас 1970 оны конвенсоор тэгж штэ. Хард тэнцээ авсан нэгсэж энэ дээр бол хууль ахгүй тий. Тэр хууль шинжлэгдэж л шинэ хуулиар явагдсан тийм болохоор бид нар хуулийг өөрчлөх ямар ч хэрэг байхгүй. Хуулийн өмнө бид нар яг л нэг эрхт хийх хэрэгтэй. Харин хуулийг нь өөрчлөх ёстой хүмүүс залуус бид нар аахгүй тий. Бид нар өөрчилж байгаа юм биш аахгүй. Тийм болохоор тэгээ залуус өөрсдөө бид нар хөдөлж чадахгүй болохоор хідэн өвгчүүдийнхаа тэгээд үзэл бодолд хөрөмтлөгдөөд тэдний одоо шорон дотор л амьдраад байна да. Хор тав дээр ирдэг. Хавцууд ирдэг. Өгш аавч авдартай хэцүү байгаа үстэй. Улаанбаатарын утанд дарлагдаад хэцүү байгаа үстэй. Яах юм бэ? Нохон жолтгой залж ирээ тэр хавдрыг идгэж хэл юм. Өөдөө тэр өссөн идгэн гэсэн шүү дээ. Идгээд гэсэн шүү дээ. Тийгээд баталсан ба шүү. Америк зөвшөөрсөн. Канада тэр арай зөвшөөрсөн байна. Европ зөвшөөрсөн байна. Имийн зориулт дээр Европын улс орнууд ерөөхдөө бол яадаг л да. Хард амхийг хүлээн зөвшөөрөд тодорхой дооз хэмжээг нь тааруулаад өвчтний одоо эмчийн бичиг гэх юм уу зөвшөөрлөөр ноолгодог. Тэгээд тэр нь одоо болтой Монголд байхгүй банаас харамсалтай. Зарим талаас. Гэхдээ монголчууд өнөөдөр архинд яаж орж бус тус орнуудын хувьд бол амар амархан өртөмтгий. Тэгээд хэрвээ хард тамхи ороод ирэх юм бол арх Монголын сүйтгэсэн. Тэгээд хард тамхи ороод ирэх юм бол дуус. Тэгээд хард тамхиг яагаад дэмждэггүй вэ? Яагаад энэ хуулинд оруулдаггүй вэ гэхээр Монгол улсын хүн амын тоо маш цөөхөнд ордог. Газар нутгийн хэмжээгээр тэгээд дотор байгаа одоо баялгаараа үзвэл хүн амын тоо маш цөөхөн. За одоо ингэж жишээ энийг хоёр талаас нь авч үзээ л та. Одоо жишээ за хард тамхиг зөвшөөрчих юм бол одоо энэ хүн бүхэн тодорхой хэмжээний 3 г ч гэдэг юм авч явах тийм эрхтэй боллоо гэж бодъё. Тэгэх юм бол Монгол шиг ийм бага улс оронтой оронд энэ хард тамхи ингээд ороод ирэх юм бол магадгүй зарим хүмүүс нөгөө өвсгээд байгаа зүйлийг хэрэглээд яг тэгээд яваад ижиж болох байх. Тэгээд тэр өвсөндөө яах ханхаа болоод ирдэг ч юм уу. Тэнгүүтээ нөгөө химийн гаралтай ингээд бүтээгдсэн хард тамхинуудыг татангуудаа тэр хард тамхины тийм хамааралтай болж ирдэг. Хамааралтай болж ирнэ гэхээр нь одоо юу гэсэн үг вэ гэхээр яг үнийг хэлэхэд бусдын гарт ордог. Хард тамхиг худалдаж авахын тулд үнэтэй байдаг. Зүгээр 10 жилийн өвд дээр хэдэн 100 мянга ч байдیں۔ Тэ сая жишлэх хэлтэй граммараа л байдаг. Тэгээд тэдрийг авч чадахгүй юм чинь эмэгтэй хүүхдүүд биеийн үнэлдэг, эрэгтэй хүүхдүүд хулгай хийдэг. Тэгээд тиймэрхүү замлаар ордог. Яг энэ өвс бол донтуулдаг болохоор тийм биш, зүгээр рефлекс идэр болтгол баг л та. Тийм болохоор энэний хард тамхи өвсийг зөвшөөрлөө гэж бодоход бид нар яах хэрэгтэй байхгүй. Канабис гэдэг үл өвсөгч. Хууль зүйн эрх орчин бол окей ингээ бүртчлээ гэж бодоход хүмүүс нь одоохонд үнэхээр бэлэн биш байгаа. Хард тамхины тал дээр. Тэгээд Монгол улс маш хүн ам цөөтэй болохоор монголчууд өвс хэрэглэхээс илүүтэй Монгол улс хард тамхины дамжин өнгөрөх улс орн болж явдаг байхгүй юу? Одоо энэ Таиланд, Тайван эдэр шиг ингээд Сингапур эдэр шиг хард тамхи ингэж зөөвөрлөх боломжтой улс олж хөгжихт нэг тийм асуудал гарч ирдэг. Тийм болохоор энэ бол үндэсний аюулгүй байдалтай холбоод энэ өвсний хэрэглээг ерөөхдөө бол хайдаг. Тэгээд өвстөө өвсөхгүй хард тамхитай хард тамхигүй хүмүүс амьдраа болоод байдаг юм чинь асуудал байхгүй. Тэгээд дээр нь яг эмчилгээний зориулалтаар хорд авдартай хүмүүст үнэхээр хэрэгжилж болдог. Дэлхийд одоо бүх юм батлагдсан байгаа. Ингээ болдог бол зүгээр ингээд хэрэглүүлээд зохицуултын нэг явж ивэл тэр бол бас амар хэрэгтэй л баа зүйл واخгүй. Тэгвэл тэгэл ихэнх хүмүүс тэр хорд авдраар хөөд болж байна. За өргөжлүүлцгээе.
хавдар судлалын үндэсний төвийг судалсан өөрөөсөө. Хэлээд цагдаагийн зөвшөөрөлтөөр үгс оруулж ирсэн. Өөрөөсөө судалсан. Яг тэгвэл гадны баталгааг 76-д орлол надад чинь зайл гэж явуулах учраас тэрэд өөрөөсөө судалсан. Тэгээ яасан. Тэр судалгааг зогсоосон. Тэгээ энэ дээр дахиад нэг юм ярих хүсэж байна. Энэ юу вэ гэхээр хар тамхи Монголд орж ирэхгүй байх хинд ашигтай гэхээр улс оронд ашигтай байхгүй. Яг үүнд. Зүгээр одоо энэ хар тамхи энэ өвс бол яах вэ? Донтуулт өгöd. Нөгөө үед нь ороод ирэх юм бол дуус одоо энэ би яг ярил л та. Энэ би бян бичлэгийн өмнө үтсэн тэгээд энэ дэр бол амар сүрхэн юм яриад байгаа юм шиг нэ. Мэдээлэл бол үнэхээр дутмаг. Энэ хар тамхи үүснээс ч болж хідэн айлын зүг зүгээр явж исэн охтууд энэ хар тамхи найздаа оож сорж үзээд тэгээд хүний гарт ороод хүчндүүлээд биеийг үнэлүүлээд явж гин. Эрэгтэй хүүхдүүдийг яаж гин. Илд балаам зарж гин. Тэгэл юм хулгаалуулж гин. Хүний евро 300-500 мянган төгрөгөөр дөрүүлээд оронд нь юм өгч гин. Ийшээ дөрүүлээд яаж гин. Энэ чинь ингээл энэ хар тамхит өвс бол биш л байх л да. Гэтэ тэр айс майс гэдэг байгаа шүү дээ. Идэртэй чинь хамааралтай амар ол ирүүд орж. Энэ ингээл чөлөөтэй экспорт импортлогдож орж ирээл яавал яг уу. Одоо импортлогдож орж ирвэл тэгэл яг үнэн бүр арай багасах бах те. Тэгээ багасаад хэрэглээ нэг бол нээлттэй болно. Монголчууд чи ер нь бол бус улс орн Европуудыг бодвол яг үндэ бие даах чадвар бол маш муу. Ихэнх нь Америкт бол бүгдээр тэгдэггүй л дээ. Дийлэнх нь ингээл 18 өрөөл ихтэй сурвалж төсөөл амьдралаа хөөгөө явчихдаг. Тэгэхэд одоо та нар хараа л та. Манай монголчууд би ч гэсэн тэгэл ер нь тэгээ бүгдээр л гэртэл байдаг шүү дээ. Ягаад тэр бие даах чадвар маш муу. Бусдын үзэл бодолт амархан өдөрдөгддөг, үзэл бодолт нь амархан ордог. Хин нэгэн чиний үзэл бодлыг амархан өөрчилдөг болохоор энэ хар тамхи гэдэг зүйлийг Монгол улсын хэмжээнд хизээж тэг зөвшөөрч болохгүй. Тэгээд яг би бас ингэж бодсон аахгүй. Ягаад хүн хар тамхи зүгээр өөрөө have fun гэж яга хуулийн өмнө заалт түлэх хэвээр. Яг үндэ би бол энийг үнэхээр ойлгохгүй. Энэ байгаль дэлхийгээс өгсөн зүгээр л ургамал ш. Зүгээр энэ ургамлыг зүгээр бид нар хэрэглээд хин нэгэнд гай алчааг бол ер нь ямар хамаатай. Нэг тийм юм би боддог зэ. Гэхдээ энийг бол улсын хэмжээнд хүлээн зөвшөөрн үндэсний аюулгүй байдалтай маш хамаатай. Зүгээр нэг хүүхдүүд мансуурахгүй яаж энэ тэр 10 жил хад 10 мянга 20 мянган нэг спичний цаасан нэг хогийн ургамал татаал явдаг хүүхдүүд зөндөөл байсан. Тэгэл тэр газ өндөрлөлтөг өөр юу байдаг лээ. Тийм архиндаа живжиж дээр нь хар тамхи ороод ирвэл нөгөөдөл нь арх уухгүй. Бүр эрүүл мэндэд нь баг гайгүй. Тэгэл өвсөө татаал. Яваад байна хэцүү. Ганцхан зүйлс. Алтаагаас боломж байна. Ирлийн өмнө тооцоо ирлийн бом. Инспекторч инээ талтах юм. Идэш тарч өгөөч. Царай өгч. Идж байгаас нь царай. Ойр тэгж үзсэн. Тагоон ээж дөрөв. Хаалт. Туслаш. Амаа. Бэрдэн гэж таа. Яарсан. Бүгднгэрийн Монгол бассан. 10 нутгийн улс нутгийн хам хөхийн нуруу. Монголын хамгийн том нуруу. Тэр нурууны эзэн хам хөхийн ээж бол халах онгодоос тэргүүтээ төв дэлхийн тэнгэр заяад бөөнрийн бүх онгодын өртөөг залдаг хам хөхийн ээж. Өнөөдөр монголчууд бурхан шүтжээ. Бурхан шүтэх ёсгүй шүү дээ. Манжууд гэсэн шүү дээ. Манжууд даралах гэж хэлсэн шүү дээ. Манжууд даралах гээд
бид нар энэ бүхнээ шүтэж энэ шүт чи хүчтэй боныг аа яг алдарч хараасаа хэлээ. Яг монголч нэгдэж чаддаг. Бид нар нэгдэж чаддаг. Бид нар энэ түүхэндээ нэгдэжсэн удаа байх. Бид нар бол 800 2020 жилийн түүхт монголчуудын хамгийн гутамшигт үе. Хамгийн гутамшигт. Ардчлал гэж андуурсан капиталист нийгэмд андуурж байгаа, амьдарж байгаа нэг тийм гутамшигтай үе. Хаана амьдарж байгаа цаг үе он тоон биднэрт байх. Бид нар хэдэн онд амьдарч байгаа? Ноён тагтаа хэдэн онд амьдарч байгаа юм бэ? Бид нар хэдэн онд амьдарч байгаа? Яа. Хүндусч. Юу л та ардсан улсын капиталист нийгэм. Угаасаа ардсан улсын санхүү эдийн засаг ус чөлөөтэй бол ярьж байгаа. Капиталист хин ажил нь хин илүү хөдөлмөрлөн. Who pays more? Тэр нь илүү аавна. Хин илүү ухаалаг ажиллана, хин илүү хүмүүнгийн тэр илүү амьдрна. Хүмүүс эндээс залхаад энэ зүйлийг хүсээд ийш орсон байхгүй. Яа тэгэхээр хувийн өмчөж байхгүй. Дандаа бүгдээр улсын өмч. Тэр дарга нарын ийм юм ашиглана. Дарга биш бол насаараа энэ ажиллаа гэж дуусна гэдэг тийм юмнаас залхаад хүмүүс хин илүү хөдөлмөрлсөн нь илүү амьдрия гэдэг юм руу шилжээд эрх чөлөөгөө мэдрэх гээд өөрийн хүссэн номоо унших гад өөрийн хүссэн номоо уншаад тэр ойлгосон зүйлээ чөлөөтэй яриад тэнд цагдаа явж хахад хүссэн юмаа яриад үзэл бодлоо баригдуулахгүйгээд бид нар энэ нийгэм рүү шилжсэн байхгүй. Энэ нийгэмд хэрхэн амьдрах нь биднээс хамаатай. Яагаар бид нар ер нь тэр энэ дээр байгаа энэ улсын их хурлын гишүүд эдэрт асуудал өгөөд байгаа. Яг үүндээ. Юу хүсдэг энэ улс орн чамд? Юу хүсэж байгаа чи? Чам сар болох мөнгө хүсдэг юу? Эсвэл ингэж чам зүгээр үжих чи ингээл илээл байж байгаа л. Чи энэ хангалттай энэ улс орн сайхан амьдарч шít. Ямар ч дайн дайжин байхгүй. Хин нэг нь чамааг хутглаа дүрээ алчхад тэр хүн бүр алга болчихгүй. Олдох магадлал өндөр. Хэрэг илрүүлэх магадлал нь өндөр. Хотын нэг өмнө нь бол хороолын ханхуу марк зөндөө тийм байс. Барай зөндөө байс. Одоо чи энэ дээрэм хотоор явж байгаа чи дээрэмдүүлэх үү? No. Чи хотын барыг альч сэргэрүүчээ бараг ганцаар шалдан гүйсэн ч хин чи яхаар нийгэмд биш. Энийг хин хангаж өгч байгаа. Чи хангаж өгч байгаа юм. Гүү штий. Чи энэ улс оронд би энэ залууд шээ. Энэ залууд ч байна, үзэж байгаа хүмүүст хэлчихье. Чи энэ улс оронд юу бүтээж байгаа эхлээд. Чи энэ улс орноос хүсэж байгаа шиг юу бүтээж байгаа? Гүлэг минь. Чи юу бүтээж байгаа энэ улс оронд? Чи юу бүтээж байгаа нэрэ? Монгол улс яг өгчих байгаа гэж хараал эзэн татвараа төлдөг хүн байхгүй. Тэг ганц би бүх татвараа ингэж төлсөв би амар хохирдсон ш тань үндэ. Зүгээр би насаараа төлсөн татвар төлөөвөг адилхан баг ажил хийдэг хүнтэй харьцуулаа зүг тэр хүн надаас илүү жаргалтай байж байгаа юм. Амар жаргалтай. Татвар төлөөг болохоор. Тэ энэ их юм ид. Гой. А би бол ингэ татвараа төлснөөрөө хохирж байгаа. Яагаад тэгэхээр хараал эзэн миний төлсөн татвар миний ажилласан тэр орой бүр шөнийн 10-аас 36.5%-ийнх нь хөдөлмөрийн үр дүн нь ажил хийдэггүй улсад ямар нэгэн татвар төлдөггүй тийм нөхрийг аюулгүй амьдруулах гэж гудамжаар шөнө орой явахт нь гэрэлтэй байх гэж гудамжаар явангуут нэг тоос шор ундааны савн дээр гიშгээд байхгүй цэвэрлдэг үйлчлэгч хүмүүсийн цалиг төлөх гэж би өвдлөө цагдаа руу залглаа. Цагдаа нь үнгүй ирээд хүрээд ирлээ. Имлэг нь үнгүй үрээд ирнэ. Гал нь үнгүй үрээд ирнэ. Өөр улс орноос олон юм шаардал даварцаагаал хуццаагаалах юм. Энэ улс орондоо та нар гол нь юу гэж байгаа? Ер нь энэ видео дээр тэгж ярьдаг байхгүй. Бүр гинт хэл тавчлаа. Тэр зоригийн үхэл дотроос тэр ойлгомжтой ш. Гэхдээ одоо тэр хинт ямар хамаатай юм.
Яг үнэндээ хин гэдгийг бүгдөө мэдж байгаа шүү дээ. Мэдж байгаагаар нь яаж чадахгүй гэж ойлгомжтой шүү дээ. Дээдлэх л биш таарна шүү дээ. Зүгээр нэг танихгүй нөхөр орж ирэл арчлалын шуухыг тэгэл очвол алчихгүй шүү дээ. Туг тавьчихгүй шүү дээ. Дахиад хэлээ зөө. Чи энэ улс орноос шаардж байгаа шиг эхлээд улс орондоо юм бүтээгөө өгч. Хиний ханаагүй. Ядарч татвар төлдөг юм бол хог аяхаа өлчих. Америкт 911 заалглаа. Бүх юм нь хамт зэрэг ирэн заавалчгүй. Ямар нэгэн даатгал байхгүй бол маш их хэмжээний биел гарна. Хямард нь шүү дээ Америкт хүмүүс даатгал байхгүй бол Монголд яаж бүх юм нь үнэгүй. Ийм л вэ. Сайхан яваад өнгө зам их чинь гэрлийн тавиа өгцөн байна. Замын цагдаа зохицуулаа өгч юм. Хин нэгэн чиний машин мөргөө явуулах гэхэд камера шүүгээ авчиж чинь. Дахиад энэ улс ороо хөгжихгүй шүүгчж байгаа. Та нарын бодсноос хурдан үжиж байгаа. Юу даварцсан юм? Улс орондоо юу гэж өгсөн? Та нар би чи тэр эхлээд улс орондоо бодтой юм хийж өгчөөд юм үсэх хэрэгтэй. Яг урлагийн хүмүүс бол урлаг гоо сайхнаа гэгээд ард түмний стрессээс нь гаргаад хийнд win-win болоод явчих. Боловсролын салбарын хүмүүс заах юмаа заагаа сурхан сураа явчих. Мэдээллийн технологийн салбар компаниуд нь тэгэл хамаг юмнуудаа гээл болгоод үйлчлүүлэгч нар сэтгэл ханамжтай байлдаг явчих. Дор бүрнэ юм их сток. Ааши. Чи яг өнөөдөр өглөө Венесуэлаас авч үзэлт. Дээрэмчт нь хүртэл одоо буундаас хүмүүгүй мөнгөгүй шүү дээ. Ерөнхийлөгч нь хүртэл дөрвөө авцсан. Улс даяараа тоггүй. Тэнгүүтээ дэлхийн хамгийн сайхан хүүхнүүдтэй улс орно. Дэлхийн хямралд орцсон. Улс орноос бид нар юм хүсэх ёстой биш. Бид нар улс орондоо юм хийж өгөх ёстой. Улс орон чинь чамд юу хийж өгөх ёстой юм чи улс орондоо юу хийж өгөх ёстой вэ би гэж бодох хэрэгтэй. Тэгэл бол 1971 онд амьдарч байгаа шүү дээ. Хавдрын чи эмчилдэг юмыг хард аймаг гэж итгүүлдэг таана шүү дээ. Утаад чинь ингэж амьдруулдаг. Даасан зургуулаа. 802 жилийн төдий. Ер нь бол яг энэ дэр гэж даасан зургуулаа утаанд бидний амьдруулж байгаа юм чи тэ. Яг үүндээ тэгэл ажил хийгээд явж байгаа хүмүүс нь бүгдөө тэгэл байр сав аваад бүр баячууд нь хідэн гүүрээд аваад тусдаа бүр хотын гоё цэгт хаус аваад явж. Хүнээс л хамааралтай. Ямар социалист нийгэм байгаа юм шиг. Бүгдөө адилхан ажилдаг, хэрнээ адилхан цалин авах хэрэгтэй юм уу? Эсвэл зарим нь унтаад, зарим нь хичээл хийгээгүйхэн төлөө хичээл хийгээгүй гэртээ телевиз үзээ суусныхаа төлөө байранд орох хэрэгтэй юм уу? Үгүй шүү дээ. Улс орноос нь дэмжих хэрэгтэй. Энэ зөв. Эхлээд тэр улс оронд ч мөнгө хэрэгтэй байдаг. Энэ улсыг чинь гайгүй гоё болгочиход хідэн бонд авсан. Төлөлт нь яадаг. Тэр мөнгийг хаанаас төлдөг юм? Тэр бодож явах хэрэгтэй байхгүй. Ердөөс улс төрийн юм монголчууд бид нар үздэггүй. Блумберг телевиз үзэх хэрэгтэй ядаж. Улс төр юу болж ийн энэ бид бүгдэнд нь хамааралтай байхгүй. Яг үндэ ингээл энд компаниуд ааж авах хүмүүс тэгэл та нарын төлөө мөнгө чинь төлөө татвараа төлөө хийж байна. Энийг тоглоом. Нэнийг дуусгачих хамт тоглоё за. Энэ 2 гар юм биш үү те? 2 гар юм биш те? Дугаар аяд таахаар юм гэж яадаг. Аваати энтэй нэг таахаа энтэй энэ за ойлгосон. энтэй нэг таа. За жоох мэдээ дуусгачаад. За хаалгач. Тэгээд нөгөө тийм хаалгач за. Ердөөсөө хин илүү ажиллана, хин илүү хөдөлмөрлөн тэр сайхан амьдрна. Гэтэ улс орноос нь тэр сайхан байр савыг бэлдээд сая ингээл 1450 гэр бүлийг байр улсаас бариа өгчлөө. Түрээсэлж юм хийж өгч. Улсд чинь мөнгө байвал энэ зүгээр энэ элбэг дөрч өнөө, сэлбэг дөрч өнөө бат тулга байна уу те? Хүснэ гараад мөнгө нөөл хүснэ. Хинч Монгол улсаа за яста би мөнгөө ядж байгаад энэ Монгол улс маас өнөөсөө гэж бодсон Монгол сэтгэлтэй нэг ч хүн байхгүй. Байхгүй. Энэ видео ингээл яг оруулан бас улс төрийн агуулгатай болж ирж шít. Өөрөө
ямар ч Монгол хүн зэ бүр за дэлхийн ямар ч улс орны хүн улсаа боддог байхгүй. Мөнгө нь байвал боломж нь байвал окей гэл явна. Тийм болохоор одоо энэ улсын ихтэй хурлын энэ гаруудыг бид нар зүгээр хаях хэрэгтэй. Энд чинь ердөөсөө энэ 76 тойргоос нэр дэвшээд та нарын одоо тэнд амьдарч байгаа хүмүүсийн асуудлыг хэлцээд энэ улс оронд хэрэгтэй байгаа бодлогуудыг гаргахад нь саналаа өгөө зүгээр саналаа л өгдөн шүү. Яг үнэндээ. Тэнд чинь бодлого хариуцж байгаа өөр тусдаа хүмүүс байдаг байхгүй. Тэр бодлого чинь мэддэг чаддаг хүмүүс нь гаргаад тусдаа энэ хүмүүст нь гишүүдээрээ дамжуулж өргөн бариулаад танилцуулаад дэмжигддэг байхгүй. Өөрөөс өөр улсын хурлын гишүүн ийм судалдаг гэж байхгүй. Энэ ихэнх нь тэнэг шүү дээ. Боловсрал байхгүй. Тэр Монгол улсын хөгжил ямар байгаа зүгээр энэ ерөнхийлөгчөөр л харж л. Монголчууд яг үүнд тэнэг хүмүүс шүү дээ. Амар тэнэг шүү дээ. Зөв нэг дэлхийн мессээс англи хэл шаарддаг гэж Монгол улсынхаа бүр ерөнхийлөгчөөс англи хэл шаарддаг шүү дээ. Хэл шаарддаг, боловсрол шаарддаг шүү дээ. Ийм өчүүх шүү дээ. Чи би бүгдөө яг үнэндээ. Зүгээр одоо тусдаа ингээл та нар гоё ажил хийгээл сураал зур уртгаа заяа. Өөр хин нэгэнд найд хэрэг байхгүй. Алж аахгүй. Хүн угаасаа байн газ жаргалтай байна гэсэн хууль байхгүй шүү. Албатай юм шиг нэг байн газ жаргалтай байх юм шиг аз жаргалгүй зовоод байгаа юм шиг болохгүй байгаа юм шиг амьдраад идэв. 76 хүн Монголыг өдөрдөжсэн байхгүй. Чингис хаан гэдэг чинь ганцхан хүн. Модон чануу чинь ганцхан хүн. Ганцхан хүн Монголыг өдөрддөг. Энэ л ганцхан үнэн. Түүхээ үз цаг хугацаа. Энд дэр ингэж байна. Дахиад нэг хүн улсыг өдөрдөг. Одоо энэ дэр ерөнхийлөгчийн засаг л гэдэг юм гарч ирж байгаа байхгүй. Бэж жоохон юм мэддэггүй байх та. Яг үнэ хэлэх нь ерөнхийлөгчийн засаглалтай болчихвол манай энэ ерөнхийлөгч нар өстө нур үслээр алах юм байна. Одоо манай ерөнхийлөгч бол зүгээр баг бэлэг тэмдгийн байгаа шүү дээ. Тэгж боддог байсан. Тэгвэл энэ дэлхийн улс оронд яагаад дийлэнх нь ерөнхийлөгчийн засаглалгүй болоод илүү болоод яваад байна гэдгийг асуух хэрэгтэй. Бүхэл юм хоёр талтай. Энэ ердөөсөө ерөнхийлөгчийн засаглалтай байна гэдэг сэдв юунаас гараагүй гэхээр хаадуудаас гарч ирсэн. Тэгэхээр Монгол улс яагаас үнсэ? Их Монгол улс 1206 онд байгуулагдаад Чингис хаан сайхан явж байлаа. Сайхан өдөртөө явж байлаа. Тэгээд дараад хөөгтүүдэд томилцсон. Өөрийнхөө хүмүүсийг томилцсон. Яг үндэ тэр хөөгтүүдээс нь илүү боловсронгуй хүмүүс байсан л. Ерөнхийлөгчийн засаглал нэг хүний засаглал гэдэг диктатурны байдаг. Үргэлж өөрийгөө боддог. Үргэлж өөрийн эрх ашигыг боддог. Үргэлж нэг талаас харддаг. Яагаад тэгэхээр хоёр талаас, гурван талаас, олон талаас ерөнхийлөгчийн засаглалтай удирдах байгаа хүн удирдвал хүчээ алддаг. Тийм болохоор тэр хүн дуртайч дургуйч нэг үзэл бодлоо бариа авцсан бол тэргээр явдаг болохоор асуудал гардаг. Тийм баг. Таавал тойрог найзуудаа цаг хугацаа тойрог цаг хугацаа эргэж ирдэг. Бид нар иржсэрч болно. Наад миний ахыг бас. Миний ах улсыг хөгжүүлээ. Би урлагийг хөгжүүлэх хэрэгтэй байсан. Миний ах улсаа өдөртсөн бол би ингээд шалтан зогсож байхгүй байсан. Энд дэр бас нэг юм харж. Зориг агсан яриад тах юм. Өгсөн хүн үг хэлэхгүй. Өгсөн хүнээ сайн болтохгүй. Тийм биш. Ийм яриа аваад байдаг. Энэ би шууд анх бацаан бахад боддог лээс. Ёо зориг агсан байсан бол бодоо олгонд хааландаа гэл. Монгол улсын ерөнхийлөгч байх байсан ойлгомжтой л байгаа байхгүй юу? Ер нь. Гэхдээ яг өнөөдөр амьд байсан бол яг тийм сайн байх байсан уу гэдгийг бас бодох хэрэгтэй. Бид нар ингээд туушаал өгсөн үний араас ингээд зөв буруу ингээд ялгадаг. Одоо тэр үед хамт байсан бүх нөхдүүд нь л болохгүй шүү дээ. Тэ. Тэгээд улс төр юм ер нь улс төрчөр зааварчд юм аа. Би шалтан зогсож байгаа байсан. Гэхдээ тэгээд тэр аллаг бол үнэхээр байж болохгүй этикгүй зүйл байсан болсон байгаа байхгүй. Тэр бол улс төрийн аллаг байсан. Тэгэхээр цөрөг хүчин байсан байж таараа. Муудлын. Одоо муудлын гэж харуул. Тэгэхээр тэр хүн байсан бол өнөөгийн нөхцөл байдал бас
арай өөр байх байсан магадлал байгаа. Бүр хэцүү байх байсан ч магадлал. Аль алнаас нь л харах хэрэгтэй. Би хүний нот дээрээ 25 кг хаяхгүй байсан. Би хүний нот дээрээ 25 ил хаяхгүй байсан. Ер нь хүний нутагт очисон хүн болгон тэгэл очиж тураал яагаад авахгүй л та. Мараад авахгүй л та. Хүнээсээ л хамаарч. Гэж хүмүүс бодож байгаа. Ер нь бол өнгөцгөн харахад тийм. Эндээс харах хэвээр сэдв нь юу вэ гэхээр хэрвээ Монголоос хөгжсөн бол би монголчууд заавалч өдөр Америк руу очих шаардлагатай юм. Шаардлагагүй байх байсан байгаа. Тэгэл хэдэн одоо ч Солонгост хэдэн мянган монгол 40 мянган 30 мянган гадаад хэдэн 100 мянган монгол байна уу тий. Монгол ус сайхан хөгжижсэн бол 100 мянган гэр бүл илэг саадна хамт байх юм шүү дээ. Монголд хүний нутагт хүний нутгийн хилээр загнуулахгүй. Яагаад та нар спорт гэдэг? Хүн болгон өдөр болгоо спорт хийдэггүй шүү дээ. Хүн зүгээр өглөөс ирээд орой унтахтаа энэ надад их таалагдсан. Ямар нэгэн байдлаар урлагтаа тааралддаг байхгүй да мангаруудаа. Та нар англи хэлж мэдгүй. Тийм энэ дээр бас яриад байгаа юм нь юу вэ гэхээр Монгол улс урлагийн салбарт ямар ч мөнгө хайдаггүй. Үнэхээр хайдаггүй. Хаях ёстой. Солонгос улс урлагийнхаа салбараар ямар их мөнгийг өөртөө татчихээн. Аялал жуулчлал, экспорт, импорт бүх гарч байгаа кино болгоно нь санхүүжилттэй. Дуу болгон, клип болгон, тоглолт болгон улс төрийн ямарваа нэгэн санхүүжилттэй, дэмжлэгтэй, бодлоготой. Түүнээс бол зүгээр монголчууд ч нөгөө наадмын үеэр тоглолт хийгээ явчихдаг байхгүй. Бүр байнга бодлоготой. Урлаг уран сайхнаар ард түмнээ удирддаг, тайвшруулдаг, тархийг угаадаг, хөгжүүлдэг, дэлхийн олон орнуудад таниулдаг. Монголд урлагийн салбар хайцсан. Байхгүй. Ерөөсөө дууштай дэмждэг юм байхгүй. Дэмжээд өгвөл бас явчихаар л салбар байгаа. Энд нэг үг надад таалагдсан. Хүн болгон өдөр болгон спорт хийдэггүй. Гэхдээ тодорхой хэмжээнд хийж л байдаг. Хүн болгон урлагтай таардаг гэж байгаа. Энэ шиг үн юм байхгүй. Тэгэхээр энэ урлагийн салбарт л мөнгө хаях хэрэгтэй. Гэхдээ одоо бол энэ улс төрөөс дэмжлэг авахаас илүүтэй өөрсдөө дэлхийд гараад дэлхийгээс мөнгө олох боломж бол бүрдсэн байгаа болохоор зөвхөн улс төрд найдад хүлээгээд бас байж болохгүй л дээ. Орос хэлийг ч үнэн мэдх юм. Зүгээр л хитэн юу юм даа. Зүгээр л хитэн ганцны юм гэж. Нэг харцгаа гэж. Тийм шүү. Дээр байгаа ихэнх хүмүүс бүгд л 8 ч. Монголоос авч болохгүй юм алга. Зарахгүй юм алга. Газар ааш. Бүх юмыг нь зарч. Бүгдийг нь зарч. Би ахтай. Би цэцээ ахтай. Би баяраа ахтай. Би батка ахтай. Би чим батахтай. Яагаад? Энэ хүмүүс өөрсдөө өнөөдрийг хүрсэн. Өөрсдөө өнөөдрийг хүрсэн хүмүүс өнөөдрийг өгвөл магадгүй бид тэр хүмүүсийн өнөөдрөөс ч илүү өнөөдөрт бид хамт хүрч чадна. Энд дээр байгаа философи нь болохоор өөрөөрөө өнөөдөр хүрсэн хүмүүст өнөөдөр маргааш шиг өгвөл өнөөдрөөс илүү өнөөдөрт хүрэх боломжтой гэж байна. Энэ философи бол бас гоё философи яваад байгаа хэрэг. Тэр мондог хүмүүст чаддаг юм л өгөх хэрэгтэй. Энд дээр бас тэг зарим хүмүүсээс буруу ойлгосон байл. Одоо энэ нэр дурж байгаа рэпрүүд бол улс төрд бол оруулж чадахгүй шүү дээ. Мажихгүй. Зөвхөн эндээс ойлгох хэрэгтэй юм. Өөрөөрөө хичээгээд мундаг явж байгаа залуус мундаг газар байвал алнаа л гэж. Тэгээ бас зарим хүмүүс ингэ хэлчихэнгүүт чи одоо миний шүтэнийг инглээ чадахгүй л тэгэл. Яг үндэ мажихгүй шүү дээ. Энэ улс төр юм өдөрдөн гэдэг чинь тийм амар амархан зүйл ш. Хэр оргийн чаддаг. Хүний хийж чаддаг зүйл ш. Хариуцлагатай ажил. Хэцүү. Чадвал сайл үз. Ганцхан боддог хэвээр. Бодолтой талын зэрэг бадуулж асуудал дундаа хийж чаддаг хэвээр. Тэр бүр тийм нэг нам сонгогдсон гарна. Бид тэр уус таараа тэр намыг хэлдэг чинь. Дараагийн нам сонгогдсон гарна. Уус таараа нөгөө юм хаалт хийж байна. Одоо шинэ нам төрн дахиад нөгөө юм хаалт хийж байна. Болж цэцээ ахтай.
дэвшгээд миний ахшаа. Баажаах дэвшгээд миний ахшаа. Жаагчаа, бүгчаа. Би байрны хаалттай. Эцэг надад миний зүрийг хэлжсэн. Өөртөө өссөн ахнаар таалагдав. Энэ ус эсэд нь хий. Миний ахнаар. Атаглаад ангилалтай миний ахнаар. Атаглаад Америкаар үлдсэн миний ахнаар. Хий усад үлжилтэй. Бидний үлжилтэй. Хэний төлөө үлжилтэй? Хүүхдүүд дөрөвтэй хатлаа. Тэрооны залуучуудаа найзуудаа голч үзлээ шүү дээ. Хүүхэн шаалаа, арх шаалаа, харт амх шаалаа. Бүгдийг шаалаа шүү дээ. Одоо болно өстэй. Бүрхтээ болъё л тохио. Одоо арх, тамхи, харт тамхи модос гарчлаа дээр. Залуус. Одоо хай. Одоо мөнгө олж бизнес хийж, өөрийгөө хөгжүүлж, ном уншиж, фитнес нэвж жингээ барих те эрүүл агч нь одоо модод орчод шүү дээ. Тренд болчиход байна. Лалгад ч одоо бүр дэмтлээ шүү дээ. Яагаад хүмүүс нүнийг хэлэхгүй байна? Яагаад хүмүүс өвс татах зүг гэдгийг хэлэхгүй байна? Ментал ухаантай бол биеийн зүг бол эрүүлждэг. Хор тавдар нь эдгэрдэг. 200 300 өвчин эдгэрдэг. Амаахын өвчин эдгэрдэг. Амаах дэлхийд хариуд ирсэн. Амаахын үлдсэн гарсан юм. Монголчууд бүгдээр л үзэж хармаар. Нам битээ. Хэмжиж болно. Нам бит. Би дагаа ороод. Нам засаглыг үзлээ шүү дээ. Би даасан Монгол ус ямар байхаг үзье. Би даасан Монгол ус ямар байхаг үзье. Миний ахнаар ороод. Лалрын парламентын лалрын олуулаа шийдэх цэцлийн ороо. Нуус авчаа бичсэн байгаа хэвчээ. Тэмүүжин жаа хоёр нэнийг хөнөө. Тэнгэрт хоёр нар байна. Тэнгэрт ганц нар. Чингисхан өдөртөө өрсөн. Засаглаа нураач. Төсөөр байгаа баталгыг гаргаж ирээ суулгасан. Үгүй. Дахиад хамж суулгаа. Засаглын бүхтэн хүчин нүгэд. Диктатурч гэж. Диктатур л бидний Хот бодлого хот. Миний хувьд. Угаасаа хот. Энэ уус төр орж ирж шүү. Энэ бол хот. Үнгээр хот. Одоо ийм яриа ороод ирэнгүүт хударчдаг байхгүй. Хот. бид нар хангалттай завхаа амьдарч байна. Диктатур яс утганы нүртэй. Хүний нутаг сайхан юм. God bless United States. Хүний нутагт жинхэнэ эрх чөлөөг мэдэрч байна. You said God bless America. Тэ хүний нутаг сайхан юм аа. Хүний эрх гоё юм аа гингүү те. Яагаад өмнөх яриан дээр монголчууд хитрхи задгаа байна. Диктатур гэж байна. Өнгөрсөн рүүгээ ухарддаг байхгүй юу? Дэлхийн нийт ардчилсан засаглал бол дэлхий дээр байгаа хамгийн сайн засаглал болохоор л дэлхийн улс орнууд ашиглаж байгаа. Үүнд маш олон сул тал байгаа. Гэхдээ үүнээс илүү засаглал байхгүй болохоор ардчлал гэдэг хөөх. Тийм болохоор диктатур руу орно гэдэг чинь ухарж ийн гэсэн. Нэг алхаал 3 ухарч байгаа хөөх. Нөө энэ байж болохгүй үзэл хүртэл. Freedom of the speech. God bless America. What a great place. Why can't we dictation America, centralization America? Бид яагаад тийм байж болохгүй? Энэ цагаач л байдаг. Цэцэн хатаас баяраа. Жаагч бас саадч бас бүгд харсан. Бид ингэж амьдарч болно шүү дээ. Яагаад боос байл. Ер нь бол зүгээр нэг харгас юм яваад байгаа л да. Энэ эмчилгээнд бол энэ хар тамхиг өгнө оруулах ёстой. Энийг бол дэмжиж байгаа. Хар тамхины өвсийг оруулах ёстой. Дэлхийн улс орнуудын чинь оруулаад тэгээд өвчтнүүд эдгэрээд тодорхой хэмжээний грамм заачтай тэгээ явж. Тэрнээс илүү байх юм биш үү? Шоронд хордог тийм заалт байгаа байхгүй Европын улс орнуудад. Тэгээ энэ дээр хуулийн заалт нь орж ирлээ. Монголчууд төлөвшөд хэцүү.
эмнэлгээс хар тамхиг өвсийг бол үнгүүл аавна. Ойлгомжтой. Ер нь үнгүү авах ёстой байх. Тэгээд тэр хүн бусдад зарах магадлал бас өндөр. Нэг асуудал. Тэгээд төлөвшөж эхлэх байгаа. Энэ хар тамхины одоо соёл тэрийг ойлгох, ухаарах хүмүүс залхах хар тамхиг сонирхлоо. Сонирхоогүй нэг нь аялаа, сонирхсон нэг нь орлоо. Үр дүн дагварыг ойлголоо, ашигыг харлаа, ашигтай бус талыг харлаа. Донтлоо. Нөө химийн гаралтай. Аюултай. Энэ их хүсээд ах зүйл биш. Хар тамхитай хар тамхигүй амьдрч болоод байна. Гэхдээ энэ эмнэлгийн салбарт хэрэгтэй. Гэхдээ эмнэлгийн салбарт орж ирвэл улсын бүрэн бүтэн байдал бие даасан Монгол улс энд аюултай. Эний шийдлийг бол үндэ мэдэхгүй. Ердөөсөл 200 мянган хүнийг хар тамхи татуулахгүй ах уу? 200 хүнийг цаашаа харуулах уу гэдэг сонголтын дээр 200 хүнээс цаашаа харуулчих байгаа юм. Хамгийн best option. Яг үндэ. Одоогийн байдлаар. 40 жилийн мөрөсөн 60 жилийн гадна сая таамаг. Тас. Сая 200 онос нэг жорж ирнэ. Анаас аваадрыг хамгаалж орж ирж байна. Улаанбаатар. Чүрхүүн. Улаанбаатараас үлцээс. Хятадын хэсэг бол нэмэлт тоглоом. Ойлгоцсон шүү дээ. Энэ ахыг алсан хүмүүсээ өдөр ойлгоцсон. Одоо тоглоом шин дээр эс вит орцсон. Restart. Монголыг хооронд харьцуулт. Ягаад та нарт динжин хэлэлтэй үед ягаад та нарт сан тэнэрлэлтэй харьцуулт. Ягаад та нарт динжин янг цагтай. DJ Кайлдыг баттай. Ягаад та нарт харьцуулт. Ягаад та нарт мэддэггүй. Та нар юу ч зүгээр хэлж барьцсан. Би та нарын үеэс Бодолтой чайхтай шүү. Гэтэ ээжтэй сүгнэ болж. Ахын амгарч засч байгаа тэрийгээ засаад өгч. Цайлс барилга мэдрэлийг тусалж бүртгэж яагаад ингэж яагаад гэрэл чам дахиж баш заяа залуу бицээч заяа. Чам шиг хөтөлөг заяа. Асуудал тэдэнд ч асуудлыг хэн хинээсээ л бид нар хайна. Эцэст буруутай нь бол бид нар штэ. Чив чимээгүй ингээ сугаалаа. Ахнараа би 90 оноо төлөөлөх хэрэгтэй. Таад би өөрөөр юм дурс. Танаа мэдэн штэ ахнараа. Гач л штэ. Яг л байж л байгаа. Америк явсан гэж та надад залгаалсан. Тэгэл байж л байгаа. Энэ төрийг солиод тхүү. Бооч юмс зайлаад тхүү. Англи хэлч мэдхгүй лал руу зайлаад тхүү. Өөдөө энэ улс төр ингээ хийж шиж байгаа. Амгүй ангадууш. Зал! Юу мэдхийн та нар яг үндэ? Цогоор нэг шач. Хүмүүс гайг алхачлаа дээ даггүй л дээ. Ой, жишмэ. Чи миний мөнгө, миний ирэх ашиг, миний мөнгө чи би. Одоо зөвөр төрийн орд дотор нэгийг алдаг бас санаа амруулсан шүү дээ. Бид нэгийг төрийн олдонд алж шүү дээ. Хамаатай одоо их хурлын гишүү байгаад шамад амьд үлдэх баталгаа алга энэ улс дотор хамаадаа. Ингэж амьдрах юм аандаа. Монголын урлыг надад өртөө. Монголын ард түмэн надад өртөө.
2004 оноос хипхоп ч үнгүүс. Би Монголын хипхопоос нэг төгч авах ч. Би Монголдо үнгүү үйлчлээ. Тэгээ 90 оны дуу болоо хэрэгтэй. Монголын ард түмэн над дүртэй. 2004 оноос хипхоп сонссон Монголын ард түмэн над дүртэй. Би чамаас өрөө нэг чинь. Тэгээ би цаас мөнгө авахгүй чиний мөнгө надад хэрэггүй. Надад чинь Монгол гэсэн стил хэрэгтэй. Би Монголоо дэлхийд сурталчлана. Би ардын амын үлгэр домгийн ертөнцийн үр хөвгтүүдэд нь мартагдаад эрлийн номонхаа эзэлж ихэлсэн. Тэр ертөнцийг аврахаар зөвгөнлөөр төрсөн сүлт хүүг би адал явдалд нь гаргамаар. Дахиад үр сад үр хөвгтүүдтэй би ардын үлгэн домог уул усах хангаан домог таахар чулуун домгийг маш их том Монголын ахуу штэ хамгийн гол Монгол ах. Мосор эрдэнэ миний Монголоос зайлчих. Философи гэж өөрийгөө хэлгээ болж өгшөө. Би ч гэсэн философч. Тэгээ Монгол улсын их сургуулийн философийн тэнхимийг төгссөн өгшөө. Чи бол Монгол улсын их сургуулийн философийн тэнхимийн гутамшиг. Чи хин юм бэ өнөөдөр дэлхийн философи хин чи? Дэлхийн 100 шилдэг философчийн нэг. Чиний яриад байгаа нам материалист үзлийг чинь төлөөлдөг. Монголын төлөөлөгч. Лодоо өгшөм яриаг байна гүшүү. Дорны их философик судалсан архив багш минь яриаг байна. Орчин үеийн философик судалсан миний багш тагцсан багш минь яриаг байна. Интигийн философич судалсан мөнх баясгалан багш минь ч яриаг байна. Сэтгэл зүг нүү. Монгол ахуйгаа зайлуулдаг гэж шахаад. Чи хин л таах шүү. Чи тэр хоёул философч. Чи авзар герман хэлээр нэг хэдийн шаасан юм байгаа зөвшөн. Гэтэ зөвхөн герман руугаа зайлцаа. Энэ бол Монгол хууль үйлчлэх ёстой. Монгол засаглал байх ёстой байхгүй да найзуудаа. Би тэнэг Энд нэг юм ба. Молдор эрднийг зөвтөх хэцүү, буруудах хэцүү, тухайг зөвтөх хэцүү, буруудах хэцүү. Яад гэвэл философи бол гүн ухаанд дурлах. Философи. Хоёр үг. Гүн ухаанд дурлах. Философийн гол үндсэнд юу вэ гэхээр гүн ухаанд дурлах. Гэхдээ философор сурж байгаа хүн болгон өөрсдийн гэсэн үзэл бодолтой байх ёстой гэж боддог. Хэрнээ философч хүмүүс хайрыг нэг үзэл бодлоор, амьдралыг нэг үзэл бодлоор боддог буюу философч хүмүүсийн үзэл бодол нэг байх ёстой. Бүх юмн дээр. Үзэл суртал нь бол тусдаа. Үзэл бодол, үзэл суртал хоёр бол тусдаа байдаг. Монгол ахуйгаа зайлуулдаг гэж байна. Хизээч болохгүй. Монголоор монголоор. Гэхдээ бид нар өмнөх үеэсээ авах юм аваад хаях юм хаях хэрэгтэй. Ердөөсөө л тэр. Гэхдээ хизээч Монгол ахуй, Монгол ёс заншил эдрийг хизээч хайж болохгүй. Гэхдээ бид нар өнгөрсөндөө амьдраад иж болохгүй. Бид нар өмнө байсан өвөг дээдсээсээ давах гэж төрсөн. Тийм болохоор тэр хүмүүсийг давах хэрэгтэй. Түүнээс тэр хүмүүс биднийг тэгээгүй шүү дээ. Дөрвөлхтэй. Энэ ч надаас жоохон дотоо явна да. Надаас суралцаад өхөн эзэн ярьдгүү. Миний хүрээгүй газар, миний очоогүй газар очихыг хүсдэг байхгүй. Миний давааг өөрчлөх чадаагүй зүйлийг өөрчлөхийг хүсэж ийж тэр хүүхдийг хүнийг бий болгоод өөрийн зааж чадах бүх зүйлээ заагаад өгчөөд цаг нь болохоор явчихдаг. Пизда биш. Ойлгож байна уу? Би тэнэг пизда биш. Зориг ахрын үзэл суртал Монгол улсын их сургууль байдаг. Норов самбуу багшийн минь үзэл сурталч Монгол улсын их сургуульд байдаг. Дөрв биш. Дөрв шиг гэдэг биш. Гэхдээ байгаа. Дөрв миньний тухай скол битсэн. Монгол улсын их сургууль болж байгаа үйл явдлыг битсэн. Анууд арын үзэл суртал бидний дунд байна. Чойнмын үзэл суртал. Бэмбэр Ринчингуан үзэл суртал. Энэ хүмүүс бүгдээрээ амьдэрсэн. Энэ хүмүүс бүгдээрээ монголоор амьдэрсэн. Та нар миний ахыг алсан. Зориг авах гэсэн. Өөр юу ч хамаагүй. Зориг авах гэсэн. Хэн алсан мэд? Булган их чи юм ярихгүй. Тэр чинь юу болсон? Таны тэнд амьд байсан гэдэг юм шиг.
Юу болсон тэр шүн? Яагаад хэлэхгүй байгаа юм? Хэлчихвэл яах юм? Дундаасаа шүү дээ. Угасаал дундаасаа шүү дээ. Бүгд мэдчихэж шүү дээ. Хүмүүс тэнийг хөдлөө ярихгүй шүү дээ. Бүгд мэдчихэж байгаа угасаал дундаасаа шүү дээ. Тэнийг хүмүүс биш. Чи монгол хэлээр бодд юм уу? Хятад хэлээр бодд юм уу? Одоо хэлээд өгдөө. Монгол гэж үгсэн. Бид нар ингэж өгөхгүй. Кофе. Бид нар ингэж өгөхгүй. Надтай нэгд. Ялай Gevel Negd. Хангинаж нэг. Ялай Gevel чамтай нэгдэх биш. Ялай Gevel үзэл сурталтай бид нар нэгдэх хэрэгтэй. Хүн өөрчлөгддөг. Хүн дэвшдэг, мууддаг. Хүнд итгэх үнэмшил буурдаг. Юу гэх гээд байна гэхээр бид нар Yalay Gevel Negd гэдэг амар гоё нэг үзэл суртал гаргаад ирлээ шин. Авч юм байна, хаях юм байна миний хувьд. Тэгэхээр энэ үзэл суртал бид нар нэгдэх хэрэгтэй. Заавалч. Энэ өнөөдрийн реакшны гол давуу нь юу вэ гэхээр энэ бичлэгийг гараад маш олон үзсэн үзэг хүмүүс байгаа. Тэр дунд намайг үздэг хүмүүс байгаа. Тийм болохоор бас энийг заавалч үзээд ойлгох зүйлээ ойлгоод авах зүйлээ аваад хаях зүйлээ хаяг гэж би бодсон болох юм шиг гэж. Тийм болохоор энэ бичлэгээ заавалч ямар нэгэн зүйлийг тийм авч үлдээрэй гэж хэлээ. Таун тэнгэртэйгээ нэг сутаг хаахантайгаа нэг ховдхон тэнгэр халуун халтан хөөсөн. Чин ухсаа. Цагаан хүү төвшөний. Цагаан хүү алтан туяа нэртэй болох тэнгэрт төвшин хэмээн уулан дурсан. Эцгээс өвсөн нэрээр би нөөсөө төвшөд. Бидхийд гарсан гэж чадна. Өнөөдөр төрийн сойрхолтыг болдод төгс тэрбум маран гэж хэлсэн. Би продакшны жаргалантай нүхнээс салаа. Араас нь өөрчлөх ярикон орсон. Бас нэг болгооч. $1000 болгооч төгшөө. $1000 болгоо. Зайл. Дээр нь болгоо. Зайл. Хинж ялгаа баг. Окейч ялгаа. Та нар хинжин ялгаа. Бүгд тулгаад функц тулгаалдаг. Хөл айн функц яаж. Дан болгоч. Тэр болоо. Бид нар өөрсдөө хөдөл мөрлөж энэ төрс. Та нарыг хинчин чиндэрч чадаагүй. Тэрбумаараа дижэгдээд ч та нар чадаагүй. Намайг тэрбумаараа дижээ. Би Монголын өв соёлыг чинь та нарт Монголыг чинь буцааж өгнө. Би элбэгт орчих та нарын Батүр шиг та нарын, Инх болчих та нарын, Инх баяр шиг та нарын, одоогоо 76 шиг та нарын мөнгөийг аваад авсандаар өгөхгүй. Би Монголыг Монголд нь л өгнө. Бид Монголыг Монголд нь өгнө. Бидний үе ирсэн. Бид нар та нарын архийг, алыг, тамхиг бүгдийн зөөс. Хэн үнэн хэн худлааг бид нар мэднэ. Мэдчихэ. Харалта. Та яриад оных нь байгаа сте. Харин нарийнс 30 тайцлаж байгаа сте. Та нарын арх, ал, тамхиг бүгдийг нь бид нар зөөс. Энэ хамт бид нар өөрөөсөө өөртөө та нарт гөрсөн. Одоо болоо хамт. Би нэгэ гөрхөө болоо. Наал алруутайгаа өөрсдөд нь гөргөө. Төрийн цагдаа та боддоо. Хүний нутаг саах юм аха. Зүгээр нэг зөөгч охин зүгээр нэг ресторан зөөгч хийгээд байрныхаа түрээс хоолныхоо хоолыг сургалтынхаа төлбөрийн төлөө гэртээ хардаг юм байна. Миний Монголын цагдаа болохоор 600,000 төгрөгөөр таны Монголыг үгүй хийж байгаа. Таны шудраг өсөйг үгүй хийж байгаа. Таныг сүйтгэж байгаа. Таны ээж ихийг хайрлахгүй хурдаанд хордуулж алж байгаа. Тэр хүмүүсийг та хамгаалж. Одоо хүмүүсийг наад хүмүүсийг 600,000 хамгаалах юм уу? Эсвэл наад хүмүүсийг хайчаад 600 саяараа төрт тэнгэрийн Монголоо хамгаалсаар байх юм байна. Монгол цус биш, Монгол сүнс. Би Монгол улсын иргэн биш, би бол Монгол улс. Хар чон бүлгэн. Дэлхийн нийт сонс. Аавгаан хажууд луун дунд хар чон тэнгэрийн Монгол сэрс.
бодолтой нэгд, Монголын топтой нэгд надад өрөөтөл. Би даасан Монгол улсыг минь өгөөдөл. Ерөнхийлөгчийн засаглалыг минь өгөөдөл. Надад миний бүгд миний Монголыг өгөөдөл. Би нийтийн төлөө зүтгэсэн. Би Монголын төлөө би үнэгүй үйлчлэн. Надад миний Монголыг л өгч. Надад одоо миний Монгол хэрэгтэй. Би дэлхийд Монголоо үзүүлмээр байна. Асаа ширүү баха. Та матар тийчээр намайг тийч агуулгаа авахраа. Тэр нэг жуудаагийн тэр юу вэ? Сумагийн тэр дэвчэнээс чийлүү. Монгол өв соёлыг өгч чадах Япон улсын аниме, Монгол аниме, Монгол зураглаач, Монгол үгэлтэй гэнэ Монгол үгтүүд зохиол миний тарих буцалж байна. Монголд Монголыг нь өг. Надад бүгдийг нь халаад. Итэл шаа. Ахнараа шаалгая. Миний ахнар хизээч буруу юм хэлээгүй. Ахнар таал үнжээр зүтгэе. Өөрөөрөө өнөөдөр турсан ахнар таал үнжээр зүтгэе. Харж чонд нэгд. Шудрагаас Эвсэл нэгдээ. Ялay Gevel Negd. Монгол улсын төлөө Зүтгэе. Цэнгийн харчонд нэгдээ залуучуудаа бид олуулаа. Жийн тоглолтын дээр оч. Стажаны дүүрэг. Жи цэцээ бид Дүүрсэн. хайснууд биш бид Монгол. Нэг Монгол хипхоп, нэг Монгол рэп, нэг монголчууд гэдгээ харуул. Бүх монголчууд тэнд цугал өвсөө тат шоронгийн дүүрэг. Стажны Батүл их баярын шоронд амьдарч байна. Зайлуул бүгдийг бид нар өгөх юм уу, шийдээ бүгдээрээ. Тэнд бүгдээрээ оч. Арих битээ үү? Аав ээжтэй үнэж бай. Өсөө тат. Бид нар манчуудын тэгтгүү гэдгээ харуул. Нэг ширхэг тавьчихна. Ширхэг хаюул бид нар ялагдана. Стадионы дүүрэг дараа нь дахиад онцгой оппозитын гажиг нэрлийн тоглолт бий. Түүнийг ч бас дүүрэг бүгдийг нь үнгүй ахнараа түүн мөнгөний төлнө асуудалгүй ахнараа хэдүүлээ гэсэн нэгдээд наал алруудаар зайлуулаад би даасан Монгол улс ямар байгааг харцгаая. Монгол улсын төлөө зүтгэе. Хогийн нийгэмд амьдарч ирснээс өгсөн дээр нийгэм таруул амьдарч ирснээс чихэрээр өгсөн дээр энэ хогийн нийгэмд амьдарч ирснээс чихэрээр өгсөн дээр энэ хойдоо тач амьдарч ирснээс чихэрээр өгсөн дээр энэ хогийн Мөнгөс олж хүмүүсийн бүхсийг нүүс мөнгөрөө би гүйс монерыг зүс мөнгө алхаж ийшээ гамаа би нүүс мөнгөгээ дүүс мөнгөч түс мөнгөс олж язуурын асуудал түс мөнгөг би түс мөнгөс олж зүрс мөнгөдөг тоглоомод бид гараад дүрс амьдрал хайр биш гэвэл зээл ладрын пистакуч төрөөр нэлбай та нар бол мэ бодож үлээ хамуудаа төрийнх нь ордонтууд дээр хүл гарын дээр бурхан дүгмэ ладруудыг авч чадсан гэр хүн босээ хамууд нь гэн хамууд нь хэ им байли чи бид тэр тийч чадахгүй Монгол улс өгч, Монгол улс мөгч, Монгол улсынхаа төлөө бид нар зүтгэн, бид нар хүн гүйтгэн, чөтгөрч чүүтгэн, тайшруулах чуудаагаас ороод бид дүүгчин, хамууд минь бүгдээрээ нэгд. Бид бүгд нэгд. Ялay Gevel хамаачууд нэгд. Ялay Gevel нэгд. Ялay Gevel нэгд. Ялay Gevel нэгд. Үгсэн дээр. Энэ хогийн нийгэм амьдарч
Өссөн амтэрсэн өстөгөө зүхий Монгол бидэн тамаатай мөнгө бидэн тамаагүй Монгол бидэн тамаатай шудраг үнэ аваагүй бид хин гэдгээ мартаагүй саарлалтон Монгол ухаан саалтаагүй шудраг үнэ таарлаагүй буруугийг нь буруу мэддэг хэрнээ нүдтэй бид гартаагүй би Монгол улсын эргэн биш би Монгол улс юм миний шүтэн бурхан бос мөнгөтэнгэр хайхас авдаг дуус юм Монгол цус биш Монгол сүнс юм Монгол сургаал ус юм гүнд юм Монгол юм бол Монголаа шүт Монгол зүгэн тэнгэртээ сүгт би гэвчи бид гэл бүгд Ялай Gevel Negd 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 эй хамаа бид нэр өгөх юм уу тэд нэр өгөх юм уу чи өөрөө л бит энэ хойснуудаа ч нэвтэрчээс үгсэн дээр хогийн нийгэм тэнцэрчээс үгсэн дээр Мөгтөнгрийн Монгол үрдэгшээ хэрвээ тэд нар тоглолт хийлэхгүй гэвэл хэдүүлээ төрийн ортон дээр нь тоглолттой юм заяа 76-гийн VIP судал гал шатсан VIP судал хэдүүлээ шаа дээвэр дээр десантилбэр саарл ордын дээвэрч таж хагаад дээр нь хэдүүлээ тоглолттой юм заяа ханзасаа шаад миний сахаа хэдэн стар алиг гэж алаад бүр хийсэн татгаж алчаад ингээд хайцсан гэж санаж ярьчихсан санаж байна. Чиний шүүш чимсэн гэж яасан да. За тэгээд reaction notes-лээ тэгээд Yalay Gevel Negd л гэж лээ да. Гэхдээ Yalay Gevel Negd гэхдээ бусдаас юм хүлээх хүчтэй өөрсдөө л хичээ. Хинч чамаа харахгүй. Одоо тэгээд хүн амт мэдэр ямар халаад байлтай шүү дээ. Ял хамархан. Толгоондоо юм ий, тархиндаа юм хий. Тархиндаа яасан тэр их мэдлэгээ боловсруул ашиглаад мөнгө олов. Ашигласан мөнгнөөсөө татвараа улсдаа төл үлдсэн мөнгийг өөрөө болон гэр бүл найз нөхдөө дэмж бүгд тийм болчвол дэлхийд IQ-аар 4 тэрэмлэгддэг болсон юм. Дэлхийд гарах юу ч байхгүй. Yalay Gevel Negd